Хүн болгон л өнөөдөр аз жаргалтай, элбэг дэлбэг сэтгэл хангалуун амьдрахыг хүсдэг. За бидний ихэнх нь яг тэгж амьдарч чаддаггүй, хүснээрээ амьдарч чаддаггүй гэсэн үг. Тэгвэл танд надад өөрчлөлт хэрэгтэй юм уу? Тэ? Зөндөө олон хүмүүс ингээд амьдралаа өөрчлөх, өөрийгөө өөрчлөх тал дээр зааж сургаал менторлоод явж байгаа. За тэгвэл өнөөдөр хэдүүлээ. Биднэрт өөрийгөө өөрчлөх, амьдралд маань өөрчлөлт хэрэгтэй юм уу гэдэг тал дээр чөлөөд ярилцлага хийцгээе. Сайн байцгаана уу? Шинэ өдрийн минь төргий. За өнөөдрийн видео бол өөрийгөө өөрчлөх гэдэг талаараа л ярив. Хүмүүс маань нийгмийн стресс маш их байгаа болохоор нийгмийнхаа стрессийг дагаад одоо юу гэдэг таргалалт одоо Монголд бол таргалалт бас аягүйх явагддаг болсон байна. Хүмүүс өөрийгөө өөрчлөх, өөрийгөө голдог болсон байна. Маш их эмэгтэйчүүд маань одоо сэтгэл говтралтай амьдардаг. Тэрний нэг нь бол биеийнхээ асуудал, өөрийгөө өөрчлөх асуудлууд байдсан байна. За тэгээд энэ дээрээс толгуурлаад өнөөдөр өөрийгөө ер нь яаж өөрчилдөг? За би яаж өөртөө ер нь ингээ өөрчлөлт хийгээд явдаг талаараа таадтай хуваалцъя гэж бодлоо. Одоо таад намайг бүр ингээ жирэмсэн байхаас минь би жирэмсэн байхдаа влог ээж эхэлсэн шүү дээ. Жирэмсэн байхаас минь эхлээд үзэж байгаа. За өөрчлөлт хийхээс өмнө үзээд явж байгаа хүмүүс бол бас анзаарч байгаа те би ингээл төрчөөд төрхтөө ямар байсан, төрснийхөө дараа ямар байсан, за тэр хугацаанд одоо миний царай зүс өнг би хаа ер нь ингээл буцаад хэвэндээ ороод явж байгаа бүгдээрээ үзэж байгаа. Тэгэхээр энэ бүгд маань юутай холбоотой байдаг вэ гэвэл өөрийн тань хүсэл эрмэлзэл, за мөн тууштай байдалтай л хамаатай байдаг. Тэгэхээр одоо өөрийгөө өөрчлөх гээд эхэлж байгаа, за эргэлзэж байгаа хүмүүс өөрөөсөө юу гэж асуух вэ гэвэл би өөрөө боловсруулсан асуулт байж чи яг цаанаасаа бүр ингээд ёстой гэсэн асуултууд бол биш. Тэгэхээр таад маань өөрөөсөө эдгээр асуултуудыг асуугаад үзээрэй. Тэмдэглэж бичээд хариулаад үзээрэй. Тэгсний дараа бас нэг гаргалгаа гарч ирнэ дээ. За тэгэхээр хэдүүлээ сая одоо яагаад гэдэг асуултыг асуугаад ингээд нэг гаргалгаа олоод авлаа. Нэрээ үнэхээр ингээд амьдралаа өөрчлөх хүсэж байгаа юм уу? Альсвэл болоод байгаа юм уу те? Одоо тэгвэл хэдүүлээ яах вэ гэвэл хэрвээ гэдэг одоо асуултуудыг өөрсдөө асууж үзье. Хэрвээ би өөрчлөлтийг бий болгох юм бол миний амьдралд юу өөрчлөлт хийх вэ? Ямар өөрчлөлт гарах юм? Дараагийнх нь болохоор хэрвээ маргааш би хөвчүүл яах вэ? Муу ярилж байгаа л да. Муу ярим шиг сонсогдож байгаа. Гэхдээ муу яра биш. Бид нар маргааш юу тохиолдохыг мэдэхгүй байхгүй юу? Тиймээс хэрвээ би маргааш хөвчүүл би юунд ч харамсахгүйгээр одоо тэгээ сүнс маань хорохдохгүйгээр хүч чадах уу? За хэрвээ одоо би ингээд би хаяа би өөрөө тэгж яддаг байхгүй. Хэрвээ би ингээд маргааш хүчвэл би тэ яа ингээд өнөөдөр хүхэд бэлэн байна уу? Яг ингээд аз жаргалтай тэгээ залуунаасаа айдлцсан хийхийг хүссэн болгоно ингээд хийгээд үдцэн тэ сүнс маань юунд ч хорохдохгүй хүч чадах уу? Гэж өөрөөсөө асуудаг. Тэгжээч хүн бас зоригтой, эрч чөлөөтэй байгаагаасаа таашаал авч өнөөдөртөө хаппи байж амьдарч чаддаг гэсэн үг. За та нар хийхгүй гэж болно. Би зүгээр өөрийнхөө хийдэг юмнуудаас хуваалцаж байгаа шүү. Амь ярлаад хий нэг үх гэж байгаа юм биш тий. Бас юмыг наантай цаантай хүлээж авдаг байгаарэ. Тэгэхээр одоо юу гэдэг шинэ зүйлийг туршиж үзэх, шинэ зүйлээс юм сурах алдаж болно, онж болно тий. Зүгээр л хийгээд үзэх хэрэгтэй, туршаад үзэх хэрэгтэй. Одоо юу гэдэг миний зүгээс бол би хүссэн юм аа хийчдэг. За, хүснээ хийдэг, хүснээ одоо хийгээд хэрвээ ингээд амжилттай болж чадах юм бол би өөртөө юу гэж хэлдэг гэвэл би хүснээ хийдэг, хүснээ авч чаддаг. Хийснээ тий авч чаддаг. Гэдгээ заавал өөртөө ингэж баталж, өөрийгөө урамшуулж, зоригжуулж, тархиндаа чи хүсдэг, хийдэг, хийснээ авч чаддаг гэдгийг байнга бас баталгаажуулж өгдөг. Тэгээ би яаж өөрчлөлт хийж эхэлж байсан бэ гэвэл би одоо яг тархиа тасгалж болж эхэлж байсан. Энэ юу гэсэн үг яг гэвэл би жижигхэн юм. Одоо ингээл зүгээр сууж байгаа л шоколад хэдмар санагддаг тийм үү? Би босоод шоколад идчихдэг. Өөртөө хилдэг юм гэвэл аа за би сая шоколад идэхийг хүсчээсэн идчихлээ. Яа тэгэл би хүснээ бас авчлаа штэ. Заавал ч үгүй тэгэж нөө хилдэг. Энэ аюу тийм одоо зарим хүмүүс л аюу сонирсансагч сонирсгчж магадгүй одоо юу гэдэг. За юм сүртэй энэ ч гэдэг юм уу.
Тэгэхээр хүний тарих алхан тутамдаа форматлагдаж явдаг. Одоо бид нэр тарихаа өөрчлөж авал алхан тутамдаа тасгалжуулж чаддаг гэсэн үг. Өдөр алган одоо сай би хэллээ те том байх алгагүй хэмжээ хязгааргүй мөнгө хэрэгтэй байх шаардлагагүй. Зүгээр л жижигхэн зүйлийг хийгээд тэргээл зүгээр тарихандаа би хүссэн юм авчглаа. Хийж чаддаг болж инж гэдэг юм уу. Тэгээд байнга ингээд өдөр алган өөргөө тарихыг тасгалжуулаад яваад байхаар тарих амар ич хит юмыг бүтээдэг байхгүй юу? Одоо хүмүүс ингээд манифест хийж ингээд өөргөө өдөр алган ингээд good affirmation сонсож ин гэлээдэг. Эдгээр чи яадаг вэ? Тарихыг тасгалжуулаад байгаа гэсэн үг. Би одоо ингээд би хүссэн зүйлээ авдаг, хүссэн зүйлээ авдаг гэдээ өөртөө ингээд тарихандаа хийгээд байна гэдэг чинь сүүлдээ би хэдий чиний хэмжээний юм хүсч байна ш. Том юм хүсч байна те. Тэрийг яах вэ гэвэл тарих өөрлөгөө татна гэсэн үг. Тойло тийм үү? Шийлэг нэ. За тэгэхээр сайн хэлсэн те. Жижиг том нь хамаагүй чи тарихаа би хүснээ авдаг, хийдэг, хэрэгжүүлдэг, тэрийгэ авч чаддаг гэдгээл байнга батлаад хилээд байх хэрэгтэй. Тарих тэрийг жижиг байна, том байна, ганц чиглэлд идэлээ усуулаа гэж бодохгүй байхгүй юу. Тэгэхээр зүгээр хүснээ авдаг, хийж чаддаг гэдгээл батлаад байгаа юм аа. За би яг ингэж өөрийгөө өөрчилж эхэлж байсан. Өөр нэг өөрчлөлт хийх гэж байгаа бол төлөвлөх хэрэгтэй. Төлөвлөгөө 1, төлөвлөгөө 2 гэж гаргах хэрэгтэй. Хоёр тал руу хардаг гэсэн үг. Одоо би өөрөө тэгдэг. Би яг одоо юу гэдээ өөрийнхөө өөрчлөлтөн дээр өөрийнхөө хийж чадсан, чадаагүй юм дээр тулгуурж яриад байгаа шүү. Тэрнээс бол нэг мэдээлэлээ мэдлэгтэй андуураад ингээд та хэдэд нэг уянсан номоо ч юм уу яриад байгаа юм биш. Тэгэхээр одоо төлөвлөгөөгөө гаргаж эхэлнэ. Төлөвлөгөөгөө яаж гаргах вэ? Нэг төлөвлөгөө 1. Хэрэв би энэ өөрчлөлтийг хийж чадвал миний амьдрал яаж өөрчлөгдөх вэ? Би энэ төлөвлөгөөг хийхин тулд надад юу юу хэрэгтэй вэ? Окей. Бичээ те. За тэгвэл ийм ийм юм хэрэгтэй байна. Тэгвэл би хаанаас эхлэх юм? За тэгвэл хэрэгтэй юмнууд маань надад байна уу? Байхгүй байна. За тэгвэл тэднийг бий болгохын тулд би хаанаас эхлэх ёстой вэ? Тэгээ ингээд бичээд ирэхээр бас ямар нэгэн үзүүр гаргалгаа харагддаг. За төлөвлөгөө 2. Хэрвээ би энэ одоо өөрчлөлтийг хийж чадахгүй л яах юм? Би надад ямар хохирол учрах юм те одоо надаас ямар золиос гарах юм гэдгээс бодож үзэх хэрэгтэй. За хэрвээ би бүтлгүй төл яах вэ те бүтлгүй төл би хаана унах вэ? Буцаал өнөөдрийнхөө байгаад л ирнэ. Алдах юм байна уу байхгүй юу гэдгээ сайн бодох хэрэгтэй. За тэгээд одоо хэдүүлээ төлөвлөгөөгөө ярьчлаа те сая тэгвэл үр дүнгээ бодоод үзье л да. За хэрвээ хийж чадвал би хаан очсон байх үлээ. Маш гоё санагдчих магадгүй. Хинхэн мэдээж муу юм төсөөлж, муу юм одоо мөрөөдөж өөрчлөлт хийхгүй, муу тал руугаа бол өөрчлөлт хийхгүй байх гэж бодож байна. Тэгэхээр үр дүнгээ төсөөлөх бол бас гоё л эдэг. Одоо мөрөөдж ин л гэх юм уу та. За тэгээ ямар нэгэн өөрчлөлт хийх шин зүйл эхлэхэд заавалчгүй алдаа оноо гаргадаг, тэрнээсээ суралцдаг. Гэхдээ заавал левел ахиж одоо өөрөө хөгжиж явдаг гэсэн үг. Одоо миний хувьд бол би ингээл анх гэрээсээ ажиллах гал онлайн бизнес эхлүүлэх гэл ингээд сурж эхэлж байхдаа надад бол маш хэцүү байсан. Зөндөө одоо би яагаад болио энийчэст хийж чадахгүй маань те боли гараад айлын 0 чултгаа угаагаад нэг 10 20 доллар олоод амьдрсан амар юм байна гэдэг тэр бодол надад зөндөө орж ирж байсан. Гэхдээ би бууж өгөөгүй өдөр алган би яах гэж эхэлснэ боддог байсан. За өдөр алган өөртөө сануулж хэлдэг зүйл бол би л өөрийнхөө амьдралыг өөрчилнө, өөр хинч миний амьдралыг өөрчлөхгүй гэдгийг байнга өөртөө сануулж хэлдэг байсан. Би өөрөө өөрчилж чадна. За би хүснээ авдаг, хийдэг. Энд би суралцаад явж байгаа гэдгийг өөртөө байнга сануулж хэлдэг байсан. За тэгээд мөн миний бас нэг баримтлагдсан зарчим бол тууштай байдал ер нь маш том өөрчлөлтийг гаргадаг, авчирдаг гэдэгт итгэдэг. Тэр одоо юу гэдэг ямар нэг юм ингээ хийж үзэхэд үр дүн заавал сайн байх алгүй штэ. Мэдээж хоёр зүг рүү бид нар түрүүн төлөвлөсөн те. Тэгэхээр төлөвлөгөө А, төлөвлөгөө Б тэгээ ер нь ямар нэг зүйлийг шинээр эхэлж явах хэрэгтэй юм шиг л санагцсан. Тэжээж бас алдах нь бага те. За алдсан ч бас сэтгэл готролд орох нь бага байдаг юм шиг санагддаг. Түрүүн би тууштай байдал гэж ярьсан те. Ер нь аль жижиг жижиг бидний өдөр тутандаа бий болгодог дадлууд амьдралд маш том өөрчлөлтийг авчирж яадаг юм шиг надад санагддаг. Тэмж учраас одоо ингэж хүн болгон
өдөр алган тэ өглөөний зуршил, өдрийн зуршил, арийн зуршил гэсэн тийм зуршлуудтай байдаг. Тэгэхээр одоо хүүхдүүдтэй ч тэр өөрөө ч гэсэндэ өдөрт жижигэн жижигэн амьдралын шин зуршил бий болгож явах хэрэгтэй. Тэр зуршлууд чиний амьдралыг маш өндөр, маш том өөрчлөлтөнд аваачдаг гэдэгт бас итгэдэг болоод яваад байгаа. Жишээн дээр ярьж үзье л та. Одоо хин нэгэнтэй турахыг хүслээ. Одоо турах өөрчлөлтэй бидээ өөрчлөлт хийхийг хүслээ гэж бодъё. За тэгвэл тэр хүн хамгийн эхлээд юу хийх вэ? Зорилгоо тодорхойлъё. Ямар бийтэй болсон байх хэвээр хэдийн хугацаанд зорилгоо тодорхойллоо, төлөвлөгөөгөө гаргалаа. Турвал ямар байх юм? Турахгүй бол яах юм, тэ? Буцаалт харган байдлаа ер нь алдах юм байхгүй. Одоо алхмуудаа хийж эхлэе. Хамгийн ихэнд юу хийж эхлэх хэрэгтэй? Дадал зуршлыг бий болгож эхлэх хэрэгтэй. Тэхийн тулд яах юм? Дэлгүүр арах болгонда авдаг юмнуудынхаа орчийг өөрчлөх хэрэгтэй. Өдөр алган иддэг одоо хоолнуудынхаа орчийг эрүүл хооллт руу шилжүүлээд үзье. За тэгээд хүн чинь одоо бид нар чинь харж байгаа юмнуудаа хамгийн их хэрэгэлдэг, идэлдэг те одоо юу гэдэг гарт баригдаж нүдэнд харагдж байгаа юмнуудаа л ер нь иддэг, уудаг. Тэгэхээр дэлгүүр ороод авж байгаа юмнуудаа дандаа ногоон төрлийнч тийм үү те уураглаг одоо юу гэдэг уураг амин дэм ихтэй бараа бүтээгдэхүүнүүдэр ингээд сольчих л да. За тэгэхээр тэр хүн одоо тэрийг өдөр алган идэнэ. Идэж сураагүй, ууж сураагүй хүмүүсийн хувьд бол бас хэцүү. Анх ингээд эхлэхэд бол тий амтанд нь тасахгүй байх нөхцөл байна. Тэгээд одоо юу гэдэг дандаа нэг сонин тийм өнг үзэмж муутай ч юм уу тийм байгаад ээж болно. Аль эсвэл одоо бүүргэр иддэг хүн те бүүргэрээ идэхгүй байгаад ээ гэхээр бас тий тасахгүй цогцохгүй тохиолдол байж болно шүү дээ. Тэгэнгუთ л энийг хэдүүлээ зуршил алгын гэдэг аа тийм үү. 3-7 хоног гүрээгээд тэр нэг муухан амттай ч юм уу одоо за муухан амттай эрүүл хааллт муухан амттай бол хэзэж байдггүй. Одоо юу ч хэлэх гээд байноуг бол хэргэлж сураагүй шинэ амтанд өөрийгөө тасгах л гэж яриад байна. Тэрнээс бол эрүүл зөв хааллт бас тиймч муухан амттай байдаггүй илүү бүр гой амттай байдаг. Хүн хүний мэдрэх, мэдрэмж, амтлах одоо чанар өөр болохоор бас энэ дээр ярхан зүйтэй гэж бодож байна. Одоо тэр шинэ амтыг өөртөө бий болгохын тулд 3-7 хоног хэрэгжүүлээд өдөр алган ингээ хэрэглээд үзэхээр 3-7 хоногийн дараанаас тэр амт одоо нөгөө шинэ гой ногоон төрлийн амт маань гой болоод буцаад нөгөө те соус те одоо юу гэдэг бүүргэр, KFC энтер маань сонин ч юм шиг санагдаад тэгэхээр тарих хүлээгээд авчиж гэнэ гэсэн үг. Тарих яагаад гэвэл аа итэр чинь одоо миний өдөр алган иддэг нэрэ хооллт юм ба штэ гэд тэрийг ингээд өөртөө хүлээж аваад тэгэхээр өдөр алган хэрэглэдэг зөв хооллох зарчим маань энэ дээр бий болдог. Тэжээж хүмүүс зөв хоолтыг өдөр тутам амьдралынхаа хэм маяг болгож чаддаг. Би бас энийг хэрэгжүүлсэн баа. Гэхдээ бүр ингээд одоо юу гэдэг цоо эрүүл хоолдох хүн бол би биш. Буу зайд нь те бүүргэр идэн идэх хүссэн юмнууд авал идэн. Гэхдээ орцын жоохон солиод өөрчлөөд жоохон бас нэг те өөрийнхөө жим барих тал руугаа өөрчлөөд иддэг байгаа. Тэгээд энийг бас хэрэгжүүлээд үзээрэй. За энэ бас жишээ бол чадсан байх гэж бодож байна. Тэрнээс л одоо би personal trainer ч юм уу эсвэл те хүмүүс тураагаад үздэг хүн бол биш. Гэтэ ер нь аль миний нэг мэдэрсэн зүйл бол хүн дотроосоо эрүүл хооллоод эрүүл юм хэрэглээд одоо дотроосоо ингэж биеэ эрүүлж хилээд байхаар гадна талаасаа хэрэглэх одоо тэр гоо сайхны бүтээгдэхүүнүүд гадна талаасаа хэрэглэх юм нь хамаагүй багасч ирдэг. За мөн бүр ингээд айгүй тийм гоё natural болж эхэлт юм бэлээ. Удаанаар одоо юу гэдэг алхам алхмаараа өөрчлөгддөг. Тэрнээс бол тэ одоо 3 сарын хугацаанд ч юм уу сарын хугацаанд бүр ингээд гоё болчдөг юм бол биш юм байлээ шүү гэдгийг бас анхааруулад хэлчмээр байна. Тэгээд ингээд тархиа өөрчлөөд ирэхээр дагаад ингээд амьдралын зуршил, хэв маяг бүгд дагаад өөрчлөгддөг. За тэрний үндсэн дээрээс одоо та өөрөө ямар хүн байх вэ те? Тэр чинь хүртэл дагаад өөрчлөгдөн гэсэн үг. Одоо хэлж байгаа үг хэллэгээ цэгэндэг болно. Одоо энэ ингээд Монголд энэ сошиал орчинд инфлюенсер гэж явж байгаа энэ охид бүсгөөчүүд, эмэгтэйчүүдийн маань тэр манлайлал хүмүүс ямар амар үг хэллэг хэрэгэлж одоо ингээд олонд те одоо үр хүүхдэд маань тэр мэдээллийг түгээдэг юм бэ хараад бас жоохон онцгой санагддаг олон нийтэд харьцаж байгаа хүмүүс маань энэ хил ама бас үг гэдэг бол маш хүчтэй бусдад одоо маш их нөлөөлж идэг зүйл байдаг болохоор
хүмүүс маань бас энэ хэлж байгаа үг хэллэгэн дээрээ маш анхаарч явах, маш сайн анхаарч явах хэрэгтэй юм болоо гэж бас боддгийн. Үг хэллэг энэ хүмүүсийн ярьж байгаа олон түгэж байгаа энэ үг мөг бас л амар болжээ гээл бас харж илаа. За сэдвээсээ хазаасан цаорь одоо сэдврэгэ буцаад орё. Тэгэхээр ингээд өөрийгөө өөрчлөн гээд эхлэхээр дагаад бүх юм өөрчлөгдөг. Одоо тий бие өөрчлөлтөн, тархиа өөрчлөлтөн, тэгвэл хувцсалтан дээр одоо ярья гэхээр илүүр хэсэж явах та юу авах вэ тий? Ямар материалын хувц сонгож өмсдөг байх ёстой юм? За тэгвэл өдөр ойлгон тий амьдрал тав тухтай байхын тулд амьдралаа минимал руу оруулад аль болох стресс багтай тий хувц унраа сонгох доош тэр тий хизээ хаана ямар материалтай ямар хувцыг сонгож авахын гэдгийг мэддэг болдог. Би юу өмсвөл би гоё харагддгийг, би юуг зохицуулж өмсдөг гэдгийг мэдэж авдаг болдог. Амьдралдаа стресс сураха болдог гэж хэлж байна. За тэгээд ингээд өнөөдрийн чи, би, та тий өнөөдрийнхөөрөө байхгүй маргааш хинж болж хувирч болно. Тийм учраас өнөөдөртөө аз жаргалтай байж, өнөөдөрт байгаа бүхэндээ талархаж, тэрийгэ эдэлж, хэрэгжилж амьдрал цаая гэдэг үгийг хэлээд ингээд өнөөдрийнхөө видеог өндөрлөе. Дараагийнхаа видеоор иргэд уулзлаа. Төр баяртай. За тэгээд бусдад эзэж өөрийгөө зөөрлж тээ тий. Одоо харьцуулж болохгүй. Бусдад өөрийгөө харьцуулснаар хүн маш хурдан сэтгэл санааны гутралд орох тохиолдол байдаг. Өөрийгөө өөрчлөн гэж байгаа нь тий. Гараа дэлгүүр хэсэд брендер гоёод брендийн одоо бүх юмнуудаар хуцаа дүүргээ тий стайлаа өөрчлөөд нүрээ будаад бай гэсэн үг бол биш. За ер нь бол тархиа цэнэглээд өөрийгөө хөгжүүлээд явж байгаа хүн хизээж тийм брэнд тренд дагаж мөнгөө өртөггүй тий одоо хизээ юу хаанаас хэдийд худалдаж авах би юунд дуртай материал хэрэгэлдэв тий ямар өнгөнд дуртай за өдөр болгон дэлгүүр хэсэд байх шаардлагатай юм уу шаардлагагүй юм уу гэдгээ хүртэл менеж хийгээд сурцсан сурчдаг шүү гэж бас хэлмээр байна.